Зэ өдөр минь залуусаа. За тэгэхээр хэдүүлээ нэг хоёр оролтонд орлоо. Нэг нь swing, нөгөөх нь ерөөдөө нэг дэй ярилцааны оролт байлаа. Тэгээд энэ хоёр оролтыг яагаад хийх болсон шалтгааныг тайлбарлая. За аудио стигээс эхлэе. За аудио стигийн хувьд бол daily time frame үнцэн хөдөлгөөн up and trend buying zone-тай байгаа. Prism хөдөлгөөн ирж байгаа байдалтай. За ер нь Fibonacci-гийн 38.2-тэй импульс явах боломжтой юм хөдөлгөөн байгаа. Тэгээд ерөнхий хөдөлгөөн маань бол өмнө нь break-ин хийсэн. 4 цаг дээр бол хөдөлгөөн 4 цагийн up and trend buying zone-тэй Prism хөдөлгөөнтэй өмнө нь daily time frame дээр break-ин хийсэн гэсэн тухайн break-ийн хүч сударж байгаа тохиолдлыг бид нэр 30 минутын дээр харж байна. Ямар ч 4 цаг up and trend buying zone 38.2-тэй импульс явах боломжтой. Daily-ийн resist 66,779 явах боломжтой байгаа. 30 минутын дээр бол тухайн daily time frame дээр хийсэн break-ин бол суларсан гэдгийг юугаар илтгэж байгаа вэ гэхээр daily time frame дээр хийсэн break-ийн 30 минутын down trend-ийн хөдөлгөөн мань явж байгаад түрүү 7 хоногт миний одоо энэ аудио стил дээр нээсэн арилжаанаас хойш ганц 2 Trace хөдөлгөөн хийсэн, 2 дахь Trace хөдөлгөөн итгэх гүн орж ирсэн. Нэгдүгээр шинж тэмдэг. Хоёрдугаарт нь энэ Trace хөдөлгөөн шууд дэше эвдэрсэн байгаа, reverse хийгдсэн байгаа. Хоёрдугаар шинж тэмдэг. Trace хөдөлгөөн ирсэн Fibonacci-гийн 61.8 дээр. Одоо энэ дөртөлөө ингээ харах юм бол хэдүүлээ Yorolin candle-ыг олж харж болно. Yorolin candle гэдэг маань бол одоо энэ таргаж байгаа энэ bullish candle байгаа. Маш том хэмжээний buying одоо volumeтай rejected ийм Yorolin candle, bullish Yorolin candle байгаа. Энэ Yorolin candle дээр сэдвлээ орлоо. Тэрээс орлын шалтгаан ингээд daily time frame up and trend-ийн дагуу 4 цагийн up and trend-ийн дагуу 30 минутын up and trend-ийн дагуу бүх трендийнхаа дагуу ажиллаж байна. Орсон байна. За урт дээр бол ийм болсон. Урт дээр бид нар band card-ыг нээсэн байгаа. За би band card-аа бас урт руугаа оруулаагүй юм байна. За band card-аа эндээс яри. Окей. Band card-ийн хувьд бол daily time frame up and trend buying zone өмнө нь break-ин хийсэн. Band card-ийн хувьд өмнө нь break-ин хийснээс хойш интернет бүтцээ бол down болж өргөсөн байгаа. За интернет бүтцийг өмнө нь break-ин хийхээсээ ч баг өмнө down болгосон байсан гэж бодож болно. Тэгээ ерөнхий хөдөлгөөн маань internal down sale-тэй байгаа гэдэг утгаараа daily time frame-ийн эсрэг явах боломжоо бүрдүүлсэн. За энд бол одоо харагдж байгаа шин дээшээ ирээд доош буугаад буцаад дээш үссэн ийм internal бүтцийн одоо high гэх юм уу те ийм зүйл байгаа. Тэгээ үнцэн хөдөлгөөн маань доошоо ерөнхийдөө яг эндээс ингээ харж байгаа бол trend buying zone-тэй өмнө нь break-ин хийсэн internal бүтцээрээ down. За internal бүтц нь байсан ч байгаагүй ч ер нь 4 цаг бол down-тай байгаа. За 4 цагийн down sale-ийг одоо харах юм бол энийг арилгаа хичүүлээд цэвэрхэн болох гэдэг нь. Энэ people ер нь жоохон саадлаад байгаа юм те. За энд харах юм бол 4 цаг down trend selling zone-тэй энд бүр 26-тай гэж харагдаж байгаа. Гэхдээ iTrader арилждаг хүмүүс байгаа бол iTrader дээр хөдөлгөөн маань энд нэг жижигхэн yorol үүсгээд орой үүсгэсэн байгаа учраас энд reverse хийсэн гэж үзээд up and trend buying zone-тэй байсан down trend selling zone гэж Trace хөдөлгөөний сүүл тавьчирсан. Impulse issue-сэн Trace энд тавьчирч байгаа. За тэгээд энд Trace хөдөлгөөн ирсэн гэж үзэх юм бол Fibonacci-гийн 33.38.2-тэй impulse нь бол доошоо 82995 руу явах боломжтой юм хөдөлгөөн байгаа. За ингээд daily time frame-ийн одоо break-in 4 цагийн down trend-ийн хөдөлгөөн daily time frame-ийн swing-ийн эсрэг 4 цагийн swing-ийн дагуу 4 цагийн Fibonacci-гийн 38.9 хөдөлгөөн дээрээс 30 минутын down trend selling zone-тэй хөдөлгөөнлөө орсон. За 30 минутын одоо энэ down trend selling zone хаана үргэлжилж байгаад яаж иргэвэ гэдгийг харах юм бол үнцэн хөдөлгөөн маань энэ нөхцөл үргэлжлээд yorol үүсгэсэн. За 30 минут энд ингээд орой үүсгэсэн, yorol үүсгэсэн тийм ээ. За энд бол yorol үүсгэх гэж ядаагүй. Энд yorol үүсгэсэн. Энд reverse хийж авч ирсэн. Гэхдээ энд орой үүсгэсэн, энд yorol үүсгэсэн, энд орой үүсгэсэн, энд yorol эвдсэн, Prism тавьчихсан. Одоо impulse явах гэж байгаа байдалтай. Тэгээ impulse яваад Prism хөдөлгөөн авчрах нь бас бид нар богны sale арилжаанд бол орж болно. Хамгийн гол нь эндээс харагдаж байгаа эхний зүйл бол swing арилжаа яагаад хийсэн бэ гэвэл daily time frame-ийн break-inтэй daily time frame-ийн swing-ийн эсрэг явах боломжтой 4 цагийн down trend selling zone-тэй Prism хөдөлгөөнтэй Fibonacci-гийн 38.2-тэй impulse явах боломжтой 30 минутын дээр бол 4 цагийн Prism хөдөлгөөн ихтэй хийсэн up and trend buying zone нь 30 минутын down trend selling zone-од хувирсан учраас сэлцсэн байгаа. За ингээд уртын sale орсон одоо богны sale бас хүлээж байгаа байдалтай ийм хөдөлгөөн байгаа юм байна Pant Cat дээр. Ийм арилжаанд хэдүүлээ орлоо. Тэгээд би аудио USD-г харин яаж яг эхлэх гээд байна гэдгийг бас ойлгохгүй байна. Ямар ч үсэн ерөөдөө энэ ороод ирсэн байгаа bear candle-ыг гүйцэх хэмжээний bull candle нэг удаа гараад ирсэн тохиолдолд бол тийшээс авчин. За тэгэхгүй тохиолдолд бол ер нь бидний эсэлийг авчих магадлал маш өндөртэй байгаа. Харамсалтай тий. Гэхдээ юу ч болж магадгүй. За тэгээ эрсдэлгүй зүйл гэж байхгүй гэдгийг санаарай. Бүгд намжлал хүсье. Баярлалаа. Баяртай жаргал бэксэлээ. Удахгүй шин арилжаанууд уулзцай ашигаараа уулзцай. Баяртай.